Англи. Саятны гэр бүл. Эхнэр нь эмнэлэгт хүнд өвчтөй хэвтэж байна. Нөхөр нь эхнэрээ сахин сууж байна гэнэ. Чи намайг өгөхөөр ахиад хүнтэй суух л байх даа. Нөгөө одоо амьдралын жам юм болохоор тэгсийж байгаад хэдэн жилийн дараа болвол болоод болохгүй бол тэр л үсттэй. Тэгээд чи сэтгэл таарах хүнтэй авчирвал манай гэрт авчрах уу? Үгүй одоо гэр бүл бол тэгж л таарах байлгүй дээ. Тэгээд тэр чинь бид хоёрын хоорон дээр унтах уу? Үгүй одоо дэр нэгдсэн болохоор одоо тэг л байлгүй дээ өгшим. Тэгээд тэр чинь бас миний цохиураар гольф тоглох уу? Яалаа гэж дээ өгшим. Тэр минь солгоо юм шүү дээ. Эш Василий Иванович, таны хөл чинь дэндүү хэртэй бохир байна шүү. Бүр минийхээс долоон дорой. Петка минь дээ. Би чинь чамаас улаан шүү дээ. Энэ иргэний үнэмлэхний зураг нээрээ арай л юм аа. Яг гэмт хэрэг хийгээд эрен сурвалжлагдаж байгаа хүнийх шиг. Наа чинь ч гайгүй. Канадас нь бол бүр үхээ тэт онцон хэн болгон тогтоогдохгүй байгаа хүн шиг юм болчихдээ шүү дээ.